Улсын хурлын гишүүн Цэрэн Пунцаг Захван аймагт 2022 оны улсын төсвийн хөрөнгө оруулалт болон бусад их үсвэрээр хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлын явц байдлаа газар дээр танилцаж иргэдтэй уулзалт хийсэн байна. Салгасан засгийн газрын хөнгөлтэй зээлээр Улаанстад шин дулааны станцын барилгын ажил эхэлж орон сууцнуудыг хэрэглээний халуунаар хангахаар боломж үүссэн юм аа. Улсын хурлын гишүүн Цэрэн Мунцаг хаврын чуулганы хугацаанд Захван аймагт хийгдэж байгаа томоохон бүтээн байгуулалтын ажиллагаатай газар дээр нь танилцаж ажлын хэсэг иргэд олон нийтэд уулзсан юм байна. Тухайлбал энэ жил Захван аймгийн Улаанстад хотод Солонгосын засгийн газрын хөнгөлтөө зээлээр дулааны станц барихаар барилга бүтээн байгуулалтын ажил эхэлсэн. Энэ дулааны станц ашиглалтанд орсноор Улаанстад хотын дэд бүтц инженерийн шугам зүйлсээс ажирч орон сууцны хэрэглээний халуун усаар хангах боломж бүрдэн үзэж байна. Мөн гишүүн Цэрэн Мунцаг өөрийн хөрөнгө оруулалтаар тусгай аймгийн тосон зингил суманд 18 мегабайтын хүчин чадалтай дулааны станцыг барьж аваад гэдэггүй Захван аймгийн 3 суманд тус бүр 12 айлын орон сууцны барилга ажил эхлүүлжээ. Ингэснээр залуу гэр бүл хөдөө тогтмол уурштай ажиллах боломж бүрдэн үзэж байна. Ялангуяа төсөв хөрөнгөөр оруулалтаар хийгдэж байгаа ажлуудыг бид нэг хин тэн жижиглэж тарааж үр ашигтай зацаад айлгүй төвлөрсөн юм том тодорхой төслүүдэрэг оруулж хийе гэдэг дээр бол одоо би 2 жил ярьж байлаа. Одоо энэ нэг хоёр нь ажил болгоод гол төслүүдэрээ төлөвлөж хий. Энэ төслүүдэн цаашдаа босод одоо жижиг бизнесүүд болон хангамж нийлүүлэгчид за тэгээ энийг дагаад гарч байгаа ажлын байр энэ бүхнээс одоо үр ашиг хүртэх учраас энэ одоо том төслүүд хамгийн гол хэрэгтэй хөдлөх хэрэгтэй болж байгаа. Тийм учраас энэ дулааны цахилгаан станц, дулааны станц гэсэн юм хоёр төсөл одоо эхлүүлсэн явж байна. Энэ бол хоёулаа 24 онд ашиглалтанд орно. Захван аймагт хийгдэх дараагийн бүтээн байгуулалтын ажил нь Алтай Улаанстад холбосон 197 км хавцсан ажил юм аа. Энэ замыг Азийн үйлчлийн банкны санхүүжилт дээр байхаар төлөвлөж зураг төслийн ажил нь хэлсэн нэлээ. Алтай Улаанстад холбосон 197 км хатуу хөшөлтэй зам барих энэ төслийн ажил эхэлж байна. За энэ Азийн үйлчлийн банкны санхүүжилттэй. За тэгээ энэ замыг бол одоо маршрутын өдрөөр тогтоох тэгэхэд хэдэн маршрут ярьж байна. Тэгэхдээ одоо хамгийн гол нь цаашдаа энэ зам бол одоо баруун босоо авцамын тэнцлэг дагуу баригдаж байгаа учраас энэ таран зэ дээр олон улсын тээвэр явж явах шаардлага хангасан байх үднээс болохоор аль болохоор даваа одоо өндөр даваагүй тойрч аль болохоор одоо том тракнууд нь тээврийн гүн тачааны машинууд явах болцоод энэ алсыг харж бол одоо бид нар ингэж маршрутаа гаргаж ажиллаж байна. Замун Захван аймгийн хувьд эдийн засгийн чухал ажил багталтаа засгийн газрын шин сэргэлтийн бодлого тусгуулж чадсан гол ажил нь Арцур Шивээ хөрөнгийн баруун гүсийн босоо тэнхлэгийн төмөр замын төсөл юм аа. Энэ төслийн бүтээн байгуулалтын ажил хэрэгснээр ажлын байр нэмэгдсэн гадна эдийн засгийн хувьд чухал ажил багталтаа боломж үүсэж байна. Энэ сүүлийн нэг жил одоо би их хурл дээр ярь санаачлахыг гаргаж ажиллалаа энэ Арцур Шивээ хөрөнгийн төмөр замын энэ төслийг эхлүүлэх энэ ажил нь одоо эхлэх шатндаа явж байна. Баруун босоо гэж одоо нэрлэдэг байгаа шүү дээ. Арцур гэж завхны Арцур вомтар ороод Шивээ хөрөнгөөр орох энэ баруун босоо төмөр замын ажил бол одоо хэдэн өдөрт бол одоо яриа хэлбэртэй л явж ирсэн юм санаа. Энэ бол одоо их хурлын тогтоол шийдвэр нь гараад одоо засгийн газрын тогтоол нь сая гараад одоо дахиад энэ Монголын төмөр замтай хамтарч энэ баруун босоо төсөлд оролцох хувийн гэрчлэхний одоо сонгох энэ ажлын явагдаж байна. Ингээд нөтөхгүй одоо салбарын ажил нь эхэлнэ. За энэ хүү Захван аймагт ойрын хугацаанд 800 айлын орон сууц, аймгийн төвд дулааны станц, тосон цэнгэл суманд дулааны станц, сумдын иргэдийг орон сууцруулах ипотекийн зээлийн мөрөг үйлчлэг хүртээх төдийгүй орон нутгаар тогтвортой 5 тухтай ажиллаж амжирах боломжийг бүрдүүлэхээр 3 суманд тус бүр 12 айлын орон сууцны барилгын ажлыг эхлүүлсэн байна. За эдгээр бүтээн байгуулалтын ажлын үр дүнд Захван аймгийн хөгжлийн бодлого дунд болон урт хугацаанд иргэд ээлтэй дэд бүтц ажлын байр дэмжсэн байх болон шаарч байна. Мөн цаашид улсын төсвийн мөрөг үйлчлэг нэмэгдүүлэх тул олон жижиг зүйл хийх биш бүтээн байгуулалтын томоохон төслүүдийг санхүүжүүлэх анхаарч ирсэн гэдэг гишүүн Цэрэн Мунцаг хэллээ.